Мөнхийн эзний хуулинд найдах вэ. Мөнхийн эзэн минь, хувиршгүй үнэнч хайраа надад өгөөч та. Амлаж хэлсэн ёсоор авралаа ирүүлээч та. Тэгвэл би дооглон тохирхож буй тэр этгээдүүдэд хариу өгөх болно. Учир нь гэвэл таны үгэнд л би үргэлж найддаг шүү. Өөрийн тань тухай үннийг үргэлж ярих боломж өгөөч. Учир нь гэвэл шийдсэн бүхэнд тань би хамаг найдалгаа тавьдаг шүү. Өгсөн хуулийг тань би үргэлж дагах болно. Үеийн үед үрд мөнх дагна. Тогтоосон хуулийг тань дагахыг зорддог учраас л би эрх чөлөөтэй амьдрна. Тогтоож өгсөн гэрээний тань тухай би хаад ноёдын өмнө ярихаас ч нүүр улаан ичихгүй. Учир нь гэвэл тушааж хэлсэн үгнээс тань би сэтгэлийн жаргал болдог. Тогтоож өгсөн хуулинд тань би хайртай шүү. Тушааж хэлсэн бүхэнд тань би хайртай бөгөөд хүндэтгэн үздэг билээ. Тогтоосон хуулийг тань би үргэлж тунгаан боддог. Мөнхийн эзний хууль бат найдвартай. Үнэнч зарс наддаа та итгэл найдвар төрүүлэн амласан үгээ санааж, амлаж хэлсэн үг тань амьдрал өгдөг учраас зовлон дунсан үед минь сэтгэлийн тайвшрал болдог. Өөрийг тань үл ойшоодог хүмүүс намайг дэндүү их доромжловч тогтоож өгсөн хуулиас тань би хэзээ ч эргэж буцахгүй шүү. Мөнхийн эзэн минь, өн ертнөөс шийдсэн бүхнийг тань бодохдоо санаа сэтгэл минь тайвширдаг шүү. Өгсөн хуулийг тань умардсан хорон муу этгээдүүдийг бодохдоо уур хилэн минь буцалж байна. Энэ хорвоод амьдарч байх хугацаанд минь таны тогтоосон хуулил дуулах дууны минь утга учир болж байна. Мөнхийн эзэн минь, ундах нойрондоо хүртэл би таны нэрийг санаж, таны өгсөн хуулийг хэрхэн дагах тухайга бодож санагалзаж байдаг. Тогтоож өгсөн хуулийг тань дагснараа л би аз жаргалтай болдог шүү. Мөнхийн эзний хуулийг дагах бат шийдвэр. Мөнхийн эзэн бол миний өвлөж авсан хөрөнгө билээ. Үгийг тань би үргэлж дагах амлаж байна. Надтай та харин нааштай сайхан хандаж байхыг үнэн сэтгэлээсээ гуйж байна. Амлаж хэлсэн ёсоор өгөөмөр нинжин сэтгэлээр надад та хандаач. Үйлдэж хийсэн бүхнээ бодоод үзэхдээ би тогтоож өгсөн гэрээг тань бат дагахаар шийддэг шүү. Тушааж хэлсэн үгийг тань дагах гэж би яаран тэмүүлдэг бөгөөд энэ хүслээ хэзээ ч хойш нь тавьж байгаагүй. Хорон муу этгээдүүд намайг урагтан цалам давч өгсөн хуулийг тань би хэзээ ч муртаагүй шүү. Үнэнч шударга шийдвэр бүхнийг тань бодохдоо би шөнө дунд хүртэл босоод таныгаа магтдаг шүү. Өөрөөсөө нэмэж явдаг бөгөөд тогтоосон хуулийг тань дагаж явдаг тэр хүмүүсийн хувьд би анд нөхөр нь билээ. Мөнхийн эзэн минь, хувиршгүй үнэнч хайраар тань хөрс дэлхий амьсгалж байна. Тогтоосон хуулиа та надад зааж өгөөч. Мөнхийн эзний хуулийг дагасны үр дүн. Мөнхийн эзэн минь, амлаж хэлсэн ёсоороо үнэнч зарс надтай та үнэхээр сайхан хандлаа. Үнэн зөвөөр шийдэх чадвар, өгсөн хуулийг тань ойлгох мэдлэг чадвар өгөөч. Учир нь би таныхаа тушааж хэлсэн үгэнд бат найддаг шүү. Шийтгэлийг тань үзэхээсээ өмнө би буруу замаар орж байсан. Харин одоо би таныхаа үгийг дагдаг шүү. Та бол өгөөмөр сайхан сэтгэлтэй бөгөөд үргэлж сайн сайхныг бүтээж байдаг билээ. Тогтоосон хуулиа надад та зааж өгөөч. Өөрийнхөө үл ойшоодог хүмүүс худал хуурмаг үгээр намайг гутааж байна. Гэвч би тогтоосон хуулийг тань үнэн сэтгэлээс дагдаг шүү. Тэдний зүрх сэтгэл өөхөнд хочуулаад далдлуулсан мэт мэдрэмжгүй болсон ажээ. Харин би таныхаа хуулийг дагахдаа сэтгэлийн жаргал эдэлдэг. Зовлон үтсэн минь надад сайн сургамж болсон. Тийнхүү би тогтоосон хуулийг тань хэрхэн дагаж явахад суралцсан билээ. Зааж сургасан хууль тань надад хэмжээлшгүй их алт мөнгнөөс ч илүү чухал билээ. Мөнхийн эзний тогтоосон хууль шударга. Таны хүчээр би бүтээгдээ, таны л хүчээр өдий хүрсэн. Ухаарлал ойлголтыг өгвөл тань би тушааж хэлсэн үгийг тань дагаж сурах болно. Тэгвэл өөрөөс тань нэмэж явдаг хүмүүс намайг хараад баярлах болно. Яагаад гэвэл таны хэлсэн үг нь би хамаг найдвараа зориулсан. Мөнхийн эзэн минь, шийдсэн бүхэнд тань зөв шударга бөгөөд найдвартай үнэн чанараасаа болоод намайг та тийнхүү шийдгэснийг би мэднэ. Үнэнч зарс надтай амлаж хэлсэн ёсоороо үргэлж та намайг хувиршгүй үнэнч хайраараа тайвшруулж байгаач. Өршөөл хайраа надад өгөөч. Тэгвэл би амьд явах болно. Учир нь өгсөн хууль тань миний сэтгэлийг жаргал билээ. Өөрийнхөө үл оршоодог этгээдүүд гутамшигт унах болтугай. Учир нь тэд намайг хатгаг санааныхаа үндсэн дээр гүтгэн гүжирдсэн. Харин би таны тогтоосон хуулийг л тунгаан бодож байна. Өөрөөсөө нэмэж явдаг хүмүүс над руу хандах болтугай. Тэд бол тогтоож өгсөн гэрээг тань мэддэг хүмүүс билээ. Өгсөн хуулийг тань дагаж явах үед зүрх сэтгэл минь таны өмнө өөсөвгүй байх болтугай. Тэгвэл би хэзээ ч нүүр улаах байдалд орохгүй болно.